Call what you doing sick, you just got a fever. I have my mother's heart and I have my father's features. All over his wife patience. I don't like hatred, but if you could do it to me, I'ma do it to you. Суусан зан сураар байхгүй баг бачаасэл таныхаа том гил сэтгэлээд хитэг байсан. Одоо 16 дэж гэлээ аав дээр гэсэн хэвээрээ. Учир нь би чинь тандаа нөгөөх нийлэх гигэнэ. Ээжээс минь салсаж надаас салаагүй хурмынхаа гэр чилгээг цуцалсан ч эцэг үрийн тангараг тасраагүй. Согтуу уйлаад ээжийн талаар ярихдаа ч намайг тасраагүй. Yeah, хөрөнгө мөнгөөр хомс байсан ч үе тэнгийнхнээс минь намайг салгаагүй. Хэрэглээ бүрийг минь надад өгч өөрөө хуучин хувцас тогсоор нийгмээс намайг хоцруулгаагүй тэндээж энэ бүхнийг би бодон тунгаана. Илүү том болсон хүчин амьдрал хөл сунгана. Таныхаа үгэнд орохоо больсон ч хичээл номод дургүй болсон ч надад барьсан бүхнийг чинь голсон та мань нүур хажууд байсаар байна. Yeah, таны хэлэх амт хамтдаа цугтаа байсан мөч бүхэн дурсан чинь бусад хүүхдүүдийг ажиглан эцэг эхээсээ зугтаана. Yeah, таныхаа энэ хорвоогоос явуулахгүй. Тэндээч эрэлхийлж та бид хоёрын халуун хайрнаас зугтаана. Тийм ээ аава та минь удахгүй үр ачаа хуучлана. Орхиод явсан ээжигээ дотроо нуух биш харин санаанд тусаж шүд зуух болно. Гэхдээ тэр хамаагүй энэ амьдрал маань сайхан байх болно. Одоо ч би танд 16 жилийн өмнө мэндэлсэн бачир гэрэл одно. Таны мэдэр маш содон Одгүр арилжаа гэдэг хүний ачиг одооноос л хариулахыг бодно. Гэхдээ тулаан зөвхөн шоохруутал нисэн хүүгээ өсгөхгүй хичээж ажил хийсэн. Хичнээн ядарсан ч намайгаа бодоо цэлэгнэх нүлэмсээ зайлгсаар тийсэн. Яагаад гарыг минь ганцхан хөлийг минь өрөөнд хүргэснийг саяхан л мэдсэн. Тэнийг явж дээ дэргэдээ чинь явж бас л дэндүү хоолж утасны цаанаас хайртай шүү хүүхдээ үнсийгээд хэлж намайгаа харилцаар л байх юм. Аавтайгаа хамтдаа чих хороололд нүд нээсэн салхи амсаж орчинтой танилцаж агаас яах хүртэл сурсан. Аавынхаа ачин дүүдийг хөрж хөрөөч хэвтээд үгээ бичдэг байсан. Юу ч болсон тантайгаа хамтдаа баймаар байна. Тэндээч аава аава одоо 16 тайч гэлээ аав тэрэлсэн хэвээрээ. Учир нь би чинь танд нэг л нийлэх гигэнэ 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 гигэнэ.